Мөнхийн залуу мөрөн хоттой сайхан амьдрий. Таны энэ ном надад ингээд манай найзаар мөгийгээд найзаар дамжиж ирсэн. Тэгээ би ингээд дотроо бас найзынхаа гараас авсантай бас баяртай байгаа. Гэхдээ таны гараас бас одоо ингээд яг үнэнгээсээ ингээд гарын үсгтэй гоё ингээд би бол ном цуглуулах тутлаа дууны шүлэг. Та ч одоо энэ залуудаа л ингээд ч одоо залуудаач хэдэн амд ингэж шүлэг бичиж байгаа юм. Эморч гэсэн үг юу вэ? Та ч одоо энэ амар гоё гоё шүлгүүд байлж шүү дээ наач. Энэ оюутан байхад нэг юм хөх цулын бичгэл гэж юм ном гарсан байхгүй юу? Тэгвэл чах нь одоо сая 50 хүрлээ шүү дээ. Нэг сарын 20-нд одоо 50 хүрлээ. Нэг 5 жил шүлэг бичсэн юм байлээ. Тэгээд бичсэн шүлгүүдээ манай эхнэр ингээ бүгдийг нэмэгдгээд тэгээд ингээд сая 50 насны үед миний том сүрприз болсон. Вау, ямар гоё. Тэгээд гэсэн чи энэ дотроос ч одоо өөрөө дуу хийсэн сонсогдчихээн. Харангийн чока одоо бас дуу хийсэн гэд ингээд хэд хэдэн дуунууд ингээд зэрэг төрөөд нэг одоо юуны юм дууны нэг яруу найрагч хийтэлэр жоохон явах гэдэг нэг юм нэг өдөр болчихдг юм байна. Чокахын нэг хийсэн дууг нь би сонсчихсэн. Нэх гоё нэг юм толкомолконд нэх гоё нэг юм гэрэл гэрэтэ нэг хад шаргалыг бийлэгдсэн нэг юм дуу ахын ер нь нэг нууцаар нэг ном бом бичээ шүлэг бүлэг бичээд энэ тэд бие сэрхэн жахан дуу боо хийгээд байдаг шалтгаанад ер нь энэ охин л одоо илрүүлж нэтэ гэж би юм сонтроо бодчихсон. Би ч ерөөсөө намайг бэлгэж амжаагүй байгаа юм биш үү? Бэлгэж амжаагүй юм. За энэ дэхтэй би бэлгэж байгаа биш. Одоо надаас хүмүүс гараа хэсэг авдаг бол би анх удаа хүмүүс гараа хэсэг авчих шүү дээ шүү. Би ч бас их хөв зэйтэй хүн юм. Ахаас ингээл гараа хэсэг зурулааш. Айн занд гарахаас өмнө өргөө би баха өнөөдөр зүгээр би таныг өргөөг нэг ороод гараач гэдэг утгаар бас айн занд гарах гэж байна тийм ээ. Гоё урлагийн манай энэ ата өргөгөр ороод гараач ээ бид нар энд чинь бас манай войсийнхэн бэлтгэл хийдэг бусад хамтлаг дуучид аягүй их бэлтгэл хийдэг газар ингээд та бас одоо энэ их ажлын өмнө тийм ээ орж ирээд гараад бас нэг хямра сэргийгээд хоёлаа бас нэг уулзаад би бас ойр тантай бас уулзах хоёлоо дандаа л уцсаар л за эрхэмдүү отход аялгуул шиг эх орнтой билээ бэ вау гэт ингээд ялла шүү аялгуул шиг эх орн гэдэг чи ямар гоё үг та нэг тийм шүлэг бичих юм даа. Хурдын дуунууд ч дандаа тийм шүлэгтэй байдаг. Тийм шүү дээ. Аялгуул шиг эх орон гэдэг чинь наа чинь бас шин санаа над руу ташлуулдаг шүү. Одоо нөгөө аялгуул шиг эх орон шүлэг өгөлтэй гэдэг юм байна шүү. Энэ номноос ч харж байгаа л ер нь ганц их дуунууд бол би ингээд тэмдэглэлцсэн, эргүүлсэн одоо ингээд эргүүлсэн дуун хуудаснууд ингээд байж байна надад. Тэгээ нэг яг хин нэг нь ханшортын надаас илүү аяа хийгээд бас хийвэлдгээд яг өрсөлдөж болно. Войсын коучтай бас өрсөлдөж болно. Анхны мэдрэмж айгүй шууд аялгаа байж байгаа юм. Чи надад дурлах нь өөр. Чиний надад дурлах нь өөр гэж. Тэгээ энэ их надад их айгүй гоё санагдсан. Тэгээ энэ өөрөө их тийм нэг гэгээлэг тэгсэн мэтлээ цаанаа нэг таны нэг юм байгаад нэг юм байдаг. Яг тэр шиг. Тийм яг л. Чи надад дурлах чинь ондоо зэрч түш яндах чинь аа ингээд хэлж байгаа шүү ягаах уруула зүрхийг минь өнсөхгүй яг түшгэ шүлэг гэдэг чинь нэг өөр байдаг байхгүй. Шүлэгэнд их учир ухаан мэдрэмж байдаг учраас нэг та өөрөө тухайн үедээ ингээд нотолж чадахгүй ч гэсэн энэ дотор та нотодыг давхар бичээд өгч яддаг байхгүй. Тэрийг л би илрүүлнэ гэдэг бол жинхэнэ коуч нь яаж. Тэгэхдээ би яруу найрагч биш шүү. Тий. Тэгэхдээ би ингээд энэ том яруу найрагчдын ордоор ороод ингээд юм ном мом гаргаад энэ төрлийг бас болохгүй шүү энэ чинь. Миний бодлоор бол би эсэргээ би юунд баярлсан гэхээр энэ номноос аюур зан бүтээр чинь ойролцоо аюур зан чинь Москвад сурч байгаа одоо соёлын гоё цэцгэлтэн манай том орчуулагч сонгигэрүүлэгч аюур зан сая 7-8 жилийн өмнө
Монголын шилдэг яруу найраг гэдэг бүх үеийн яруу найраг гэдэг юм хоёр бот гаргасан юм байлээ. Энэ дотоос 5 шүлэг орсон юм байлээ. Би тий. Үнэхээр бас гоё байна. Та яг надтай ойрхон юм өөрөө юм тэгэлэг дотортой маш гоё ингээд юм шүлэгнүүдтэй уулзрас ингээд бас нэг таны нэг юм авьяас нууцлаг та энийг бол амар нууж исэн ашгүй харин ихтер чи 50 насны чи 50 нас хүрчтэй яаж энэ намыг сүрприз болж гаргав. Тэгээ одоо эндээс чи ингээд энэ дуг би нэг одоо багийнхаа нэг мундаг дуудлага хөөхтүүдэр би энэ дуг дуулуулаад би танд нэг явуулнаа заа. Та нэг сонсохоор. Тэгээ би ихнэрт чинь бас сүрприз барина. Танд барьдаг бол би зүрүүлээ дүүм нэг сүрприз барина. Зүрхийг минь үнсэхгүй. Яг түшгэ Монхийн залуу мөрөн хоттой сайхан амьдрий. Улсын ордын сонгуулийн 17 дугаар тойрогт Монгол ард энэ намаас нэр дэвшигч Ловсон Цэрэнгийн эн хамгалан